Оримт хөрвүүлэгчтэй MBC News мэдээллийн хөтөлбөрийн шинэ 7-ны дугаар эхлэж байна. Мэдээллийн төвчөнд анхаарлаа хандуулна. Эрүүн өвөрний олдмол гажгаас сэргийлэх бүрэн боломжтой. Жуда бүхэн өсвөрийн усын аварга шалгуулалт тэмцээний бэлтгэл ажил хангагдаж дуусч байна. Энэ жил Улаангомд орон нутгийн хөшлийн сангаас 597 сая төгрөгийн бүтээн байгуулалт хийгдэнэ. Анх дугаар хүчний 3 төрлийн тэмцээн амжилттай өгдөж өндөрлөлөө. Хөдөлгөөний нэгтэрчил ихсэж байгаа талбаар хөдөлгөөний айлгой байдлыг хангах тасгаас мэдээлэл хийлээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Иргэдтэй эрүүл мэндийн чиглэлээр сэрэмжлүүлэг зөвлөгөө хүргэх зорилготой нэгц эмнэлгийн нэмж мэрэгчлүүд 7 хоног бүрийн даваа гарагт мэдээллийг хүргэсээр ойлоо. Тэгвэл энэ 7 хоногт шүдний их эмч эрүүн нүүрний олдмол гажгийн талаар мэдээлэл хийлээ. Сүүлийн жилүүдэд төрөлхийн гажигт янз бүрийн өвчтөд хүүхэд их төрөх болсон. Тэр дундаа эрүүн нүүрний гажиг буюу төрөлхийн нурал тагнан сэтрэхийн хүүхэд ихээр төрөх боллоо. Тиймээс төрөлхийн нурал тагнан сэтрэхийн гэж юу болох ийм хүүхэдтэй болсон эсгэгчүүд яах талаар багхан ойлголт өгөх зорилгоор энэ хүү мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Японы эмч нар 16 жилийн турш Монгол улсын бүх аймагаар явж тандал судалгаа хийж 4500 өвчтөнд шүдний эмчилгээ хийж 800 хүүхдэд урал тагнаа мэс засал үн төлбөргүй хийсэн байна. Төрөлхийн ийм гажтай хүүхдүүдийг төрсэн цагаас эхлэн эмчийн хараа хяналтанд байлгаж хагалгаа хийж эмчилдэг байна. Харин эрүүн нүүрний олдмол гажгүй хүүхэд өсөж боожих явцад үүсдэг гэж байна. Эрүүн нүүрэнд тохиолддог гажгүүдийг бол дотор нь хоёр ангиж үзэж болно л да. Төрөлхийн гажиг, олдмол гажиг гэж. А төрөлхийн гажигт бол энэ хүүхэд ихэнх хэвлэлд байх үед нь гажиг үссэн байдаг. Одоо жишээл урал тагнаа сэтэрхий манайд илүү тохиолддог юм бол урал тагнаа сэтрэхийн гажиг. Энэ бол төрөлхийн гажигт орно. А олдмол гажиг гэдэг бол шүд эрүүний харьцааны одоо шаймэ зуулт ч юм уу, орсгоо зуулт ч юм уу, онгорхоо зуулт ч юм уу, зөрмөл зуулт ч юм уу ийм олон хэлбэрийн гажигуд байдаг. Тэрнээс гадна шүдний игнэний гажиг гэж бий. Игнэний гажиг гэвэл энэ шүд игнэнээсээ ийм игнэнээсээ гажаад дутгшаа гадагш шилжээд ингээд байрлцдаг. Энэ игнэний гажиг нь яа гэхээр зэрэг шүдний эрүүнийхээ хөвгшлийг алдагдуулад цаашдаа нүүрний хэлбэрийн гажиг оруулж ирж байгаа. Тэгээд игнэний гажигаас болоод эрүүний хөгжил хоцрон байдалд орно. Ингээд бүтэн эрүүний систем өвчин болдог. Ийм л одоо юутай юм. Ер нь одоо хүүхдийн шүд бол 6 сартаагаас эхлээд шүдлж эхэж чаас нэлэх хүүхдийн сүүн шүд бол 6 сартаагаас 2 нас хүртэл сүүн шүд шүдлж чана. А 6 настаагаас 13 нас хүртэл байнгын шүд одоо шүдлж дуусж байгаа. Энэ хугацаанд хүүхдийн эрүүн нүүрний хөгжил явж байгаа. Энэ эрүүн нүүрний хөгжил явж байгаа хугацаанд бол эмчтэй заавал одоо эцэгчүүд хамтран ажиллаж хүүхдийнхээ шүдний эрүүл хөгжлийг хангаж явах хэрэгтэй. Шүдэнд нь одоо цоорхоо байс нөхцөл бол бас гаж үүсэх нөхцөлтэй. Мөн одоо шүдний игнэний гаж үүсэх нөхцөл бол тэр томрол яваа тагна. Тийм учраас тэр томрохоос нь сэргийлж засах игнэн зөв ургаж яана үгүй юу гэдэг юмчаас яаж ах хэрэгтэй. Гаж үүсэж байгаа нөхцлүүдийг юмч бол хараад одоо магадлах болцоотой баг ихэнхийн магадлана. А тэр нөхцөлийг эмчлэн магадлана. Тэр нь эцэгчүүд өөрөө магадлаж чадахгүй. Тийм учраас тэр эцэгчүүд эмчтэй хамтарч ажилласнаар л энэ гажгаас сэргийлж одоо чадна. Тиймээс эцэгчүүд хүүхдээ өсөн боожих явцад хүүхдийнхээ шүдний цоролт болоод нүүрний гаж байдалд байнгын анхаарал тавих шаардлагатай юм аа. Энэ гажиг илэрсэн тохиолдолд эмчийн хяналтанд яаралтай орохыг мэрэгжлийн эмчнэр хэлж өглөө. Мэдээ үргэлжилж байна. Манай аймагт энэ сарын 24-нээс 26-ны өдрүүдэд усыг аварга шалгуулах өсвөрийн жуда бүхийн тэмцээнд зохион байгуулагдах гэж байгаа талбаар бэлтгэл ажил хэр хангагдаж байгаа талаарх мэдээллийг бэлтгэлээ. Энэ талаарх мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Манай аймгийн бүх сүмдэд жуда бүхийн дэвжээг өнгөрсөн жил байгуулсан аймаг орон нутгийн зүгээс жуда бүхийн спортыг хөгжүүлэх хичээл хүүхдийн тоог нэмэгдүүлэх амжилтанд хүргэх зорилготой жудагийн их спортыг хөгжүүлэхээр хүчин чармалт гаргана ажилласаар байна. Энэ жил аймгийн жуда бүхийн улсын аварга шалгаруулах тэмцээний зохион байгуулах эрхийг авсан бөгөөд Наранбүлэг сумын уугуул жуда бүхийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээний Монгол улсын анхны мөнгөн медаль, ардын багш Гавья Тамирчин Монгол улсын аварга одуугийн балжны менежерэмжит болгон зохион байгуулахаар боллоо. Тус тэмцээнд 700 гаруй багш тасалжуулагч чид оролцох бөгөөд аймаг орон нутгийн зүгээс тэднийг байрлуулах байр хоол болон тэмцээний сайн зохион байгуулалтад явуулах талаар төлөвлөгөө гарах нь ажиллаж байна. 24-өөс 26-нд бол тэмцээний арга хэмжээнүүд явагдана. Тийм учраас 23-ны өдөр бол одоо техникийн зөвлөгөөнд ороход бэлэн одоо ингэж хөрөлдсөн ирсэн байх учиртай байгаа. Ингээд одоогийн байдлаар мэдүүлэг өгсөн байдлаар 700 гаруй одоо тамирчид багц засалжуулагч нийт ийм хүн одоо оролцохоор юм мэдээл анхны мэдүүлгээрэд байна.
За энэ тэмцээнийг зохион байгуулалттай холбогдсон байрыг ерөнхий улсын сургуулиудын дотор байранд одоо байрлуулна. За ингээд бид бас аймгийн засаг даргын зүгээс аймгийн засаг даргын захирамжаар агуулагдсан ажлын хэсэг ажиллаж байгаа. Энэ зохион байгуулах ажлын хэсэг бол одоо байр хоолны асуудал, амын шүүгчд, зочид төлөөлөгчдийг байрлуулах, зочлуудад байрлуулах асуудал. За тэгээд бас энэ тэмцээний үеэр одоо нээлт хаалтын арга хэмжээ болно, шагнал урамшуулал гэсэн энэ асуудлын бэлтгэлийг бүрэн хангасан. Одоо тэмцээнийх нь дүнг тухай бүрдэн тухайн жин жин дээр нь одоо дүнгийн гаргаад медалийн одоо гардуулаад ингээд явна. Тэгэхээр аймагуудын багш тасгалжуулагч нар тамирчид бол хугацаанда одоо бүрэн нэрж байрчсан байх. Тэгээд жингээ үзэж техникийн зөвлөгөөнд орж 24-ний өглөө гэхэд одоо тэмцээний эхлэхэд бэлэн болсон байх шаардлагатайг бас энд ашрамд хэлхийг хүсэж байна. Энэхүү тэмцээнд иргэд болоод аж ахуйн нэгж байгууллагууд хамтран ажиллаж байгаа юм байна. Тэмцээнд оролцогчдод амжилт хүсэн их спортод манай аймгийн баг тамирчид хэр төвшөнд явж байгааг үз сонирхыг усынхандаа уриаллаа. Улаангом сумын иргэдийн төлөөлөгчдийн хурал 4-р сарын 18-ны өдөр хуралд нь 3 асуултыг хилэлцсэн тогтоол шийдвэрүүдээ гаргасан байна. Энэ жил аймгийн 90 жилийн ной болох гэж байгаа толботоогоор Улаангом сумд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр бүтээн байгуулалт олноор хийгдэх юм байна. Өнгөрөгч баасан гараг буюу 4-р сарын 18-ны өдөр Улаангом сумын иргэдийн төлөөлөгчтэй хурал хуралдлаа. Тус хуралдаанаар Улаангом сумын төсвийн тодтгол, эдийн засгийн зорилт, газар зохион байгуулалтын асуудлуудыг хилэлцсэн бөгөөд тогтоол шийдвэрүүдэд гаргасан байна. Энэ жил эдийн засгийн нөхцөл байдлаас үүдэн төсөв танагдсан талбатаагаар Улаангом сум дахин тодтгол хийлээ. Тодтголоор 590 гаруй сая төгрөгийг төсвөлөн бүтээн байгуулалтын ажил хийгдэх бөгөөд төв гудамжны ногоон байгууламж, гиваны талбайг шинэчлэн засварлах зэрэг ажлууд багтж байгаа юм а. Бид мэдээллийн хөтөлбөрөөр энэ талаар дэлгүүргүй мэдээлэл хүргэхээс гадна хийх ажлын жагсаал төлөвлөгдсөн мөнгөнд үг үзүүлж мэдээллийг бэлтгэнэ. Эдгээр хэлцсэн асуудалтай холбогдуулан дөрвөн тогтоол гарсан байгаа. Нэгдэн сумын 2015 оны төсвийн тодтголыг батлах тухай эрдэнэ төлөөлөгчдийн хурлын хуралдааны тогтоол гарч батлагдлаа. Энэхүү тогтоолоор Улаангом сумын харьяа байгууллагуудын төсвийн тодтгол, Улаангом сумын захиргааны хамгийн газрын хурал багуудын төсвийн тодтгож батллаа. Хоёрт нь өмнө 2015 оны орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр худалдан авах бараа ажил үйлчилгээний жагсаалтыг баталж мөнгөнд үнгийн батлсан ийм тогтоол батллаа. Улаангом сум 2015 онд орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр 597 сая төгрөгийн ажил бараа үйлчилгээг одоо худалдан авах гүйцэтгэлээр тогтоолоо. Гуравдугаарт нь 2015 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд нэмэлт өөрчлөлт оруулж тодорхой одоо ард иргэд аж ахуйн нэгж байгууллагаас ирсэн сандыг өндэслэн зарим газруудад газар олгох эзэмших хөдөлгөөлөх талын нэмэлт тодтгыг хийлээ. Иргэдийн одоо газар эзэмших өмчлөх иргэдлийг бол газрын харилцаа хот байгуулалтын хилц дээрх Улаангом сум харилцан тасгийн нэгжлүүд бол өдрөөрлөн авч байгаа. Иргэдийн ирсэн сандыг өндэслээд сая бол нэмэлт тодтгол хийсэн. Энд бол шатд гэхдээ газруудад малчин эрхүүдэд хөвлж аваржааг нь эзэмшүүлэх, хадлангийн газар эзэмшүүлэх, аамын газар нөхөн зэрэгээ эзэмших гэсэн ийм сандууд ирсэнийг бол үндэслээд тодтголоор бол зөвшөөрлийг нөлөө. Иргэд бол газар эзэмших хүсэлтээр хөтлөө бол айлын цагаар ямар ч үүдэг авч өгөхөд хүлээж аван. Тэгээд Улаангом сумын эдийн засгийн хуралдаанаар бол хуралдаж тодтголыг бол хийж өгнө. Мөн Улаангом сумын 2015-аас 2025 оны хооронд хөгжлийн хөтөлбөр баялаг бүтээгч Улаангом гэсэн эдийн засгийн хөтөлбөрийг батллаа. Ийм үндсэн гурван асуудлыг хилцэж тогтоол шийдвэрүүдээ гаргаж зурлаа маань амжилттай болж өндрлөө. Аймгийн 90 жилийн ной болох гэж байгаа талбаараа орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгийн дийлэнхийг бүтээн байгуулалтын ажилд зарцуулахар төлөвлөлөд байгаа юм байна. Тиймээс энэхүү танагдсан төсвөө зөв зөвтэй зарцуулж аймгийн ойгоор ирсэн зочид гээчдэд сэтгэлийг нь баясгаж нүдэнд харагдах үйлс зүйл олноор байгуулах нь зүйтэй юм а. Дараагийн мэдээ хүргэе. Сүүлийн жилүүдэд олон нийт эрүүл мэндэд анхаарч биеийн тамираар хичээлэх хүмүүс өдрөөс өдөрт нэмэгцээр байгаа хүлээ. Тэгвэл фитнесээр хичээлдэг залуусыг хамруулсан аймгийн аврах шалгуурлах пауэрлифтингийн анх тугаар тэмцээн боллоо.
Биеийн тамир спорт газрын фитнесийн багш болдоотрийн санаачлагаар манай аймагт анхудаа хүчний 3 төрлийн буюу пауэрлифтингийн тэмцээн амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Тэмцээнд 17 байгууллагын 80 гаруй залуус 7 жингийн төрөлд 84 багц медалийн төлөөрсөллөө. Энэхүү тэмцээний зохион байгуулахад Монголын пауэрлифтингийн нэрмчгийн дарга Батулах дэмжсэн гэж байна. Сөүлүүд энэ фитнес ёо хүчний хүмүүсийг сонирхож их явдаг болсон. Тэгээ спорт гэс илүү эрүүл мэнд гэж бас их явж байна. А тэгээд нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх тэгээ байгуул болгоноос ч нэг тийм одоо нэг биеийн тамир спортын цаг гэдэг байдаг болсон шүү дээ. А тийм юуны хөрөнд бас нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх тэгээд энэ power lifting хүчний 3 төрлийн энэ спортыг бол аймагтаа хөгжүүлэх түгээнд илрүүлэх тийм зорилготой бол цаг болсон доо. Цаашид одоо энэ тэмцээнийг хамгийн гол нь одоо жил болгоно уламжлал болгоно зохион байгуулалтнуудаар чухал байна. Тэгээд одоо 27 тэмцээн оролдоно одоо байхгүй нэг хүмүүсийн төх оролцоо энэс одоо ингээд харж байхад бол цаашд бол хичээлэгчдийн тоо нэмэгдсээр тэгэл илүү өргөн дэлгэрлэл тэмцээн зохион байгуулагч явах тух. Тэгээд энэ 6 сард бол хэвтэй шахалтын улсын авраг шалруулах тэмцээн байгаа. Тэгээд энд манагаас бол нэг ахмадын ангилд ганц хоёр хүн байгаа. Тэр хүнийг бэлдэж явуулах тийм талт байна. Тэгээд энэ харьцангуй бас фитнес юу байгуулагдаад нэг 2-3 жил болж байна л да. Тэгээд хичээлэгчдийн тоо тэгээд бас нэг юм тэмцээн оролдоно хэрэгцээ ялчгүй байсан. Хүмүүсийн хүсэнгүйлээсний юм болж чадсан гэж бодож байна. Тэгэхээр оролцогчдын хувьд одоо ямар байгуулгын тамирчид ирэн төлхөө ирэн амжилт гаргасан? За энд үндсэндээ бол фитнес гэх юм бол Tiger Gym Fitness гэдэг Бөхөөргөө Fitness клуб гэдэг хоёр юм клуб байгаа. Тэгээд энэс хад нь бол маш олон байгууллагаас ингээд хоогдоод хичээлэлд явдаг. Дүнс хад нь бас суур хичээлжсэн хүмүүс бас зөндөө байгаа. Үндсэндээ бол Бөхөөргөө Fitness клуб бол хамаагүй ихтэл байсан л да. Хамаагүй сайн оролцсон. Тэгээ одоо тэгэд эрүүл мэндэд анхаараараа л гэмээр өнтэй фитнес юунда яваад энэ тэмцээн оролдоонд бас оролцох боломж байгаа. Цаашлаад бас тамирчин болоод явах юм боломж нөөц байгаа шүү л гэж хэлмээр байна. Тэмцээнд оролцогчид ийм төрлийн тэмцээний хүсэн хүлээж байсан харагдаж байсан хэмээн багш тасгалжуулагчид хэлж байлаа. Цаашид энэ тэмцээнийг уламжлал болгон зохион байгуулах юм байна. Дараагийн мэдээ хүргэе. Улаан сумын хэмжээнд архитект согтурах, согтруулах ундаа хэрэгэлсэн үедээ замын хөдөлгөөнд оролцох явдал таслан зогсоодохгүй байсаар байна. Өнгөрсөн 7 өдрийн байдлаар хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасагт 5 жолооч согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодож яваад сатуулагдчихэ. Энэ сард хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас такси, хамгаалах бус, мотоцикл нэгцэн арах хэмжээнүүдийг зохион байгуулж байна. Орон дулаан цагэрсэнтэй холбоотойгоор согтруулах ундааны зөвлөл хэрэгсэл үедээ тээврийн хэрэгсэл жолоодох зөрчилхээр гарч байгаа учраас уг зөрчлийг идрүүлэх таслан зогсоох, урьдчилан сэргийлэх Монгол Улсын замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль, замын хөдөлгөөний дүрэм болон бусад хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангах зорилготой энэхүү нэгцэн арах хэмжээнүүдийг явуулж байгаа гэсэн юм а. Сүүлийн үеийн согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодох явц зөрчил багасан гэж байгаа ч энэ арах хэмжээний хүрээнд 20 гаруй жолоочийг саатуул зохиг арга хэмжээг авч ажилласан байна. Мөн такси нэгц арга хэмжээний таксиг хаягжуулах, тэмдэгжүүлэх, заагдсан зогсоолоос иргэдэд үйлчлэгээ үзүүлэх ажлыг хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас зохион байгуулж байна. За хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас энэ 7 өдрийн байдлаар гинж шалгалт эргүүлэн явцад нийт согтуур 5 жолооч тээврийн хэрэгсэл жолоодж яваад илэрсэн. Үүнээс авч одоо байнгын одоо орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр хэлж ирсээр байтал одоо согтуур хэмжээлж жолоодох явдал тассан зогсоогдохгүй байна. Ийм дэрэс жолооч нартаа анхааруулад согтуур хэмжээлж жолоож болохгүй. Тэвэн хэрэгсэл жолоодсон уднаас улмаас зам тэр уславаар гарч байна. Согтуур үйд хэрэгсэл үйд яагаан одоо өрн дулаан цаг иржсэн тоологдуулаад моцклийн хөдөлгөөн одоо гарч ирсэнтэй тоологдуулаад хөдөлгөөний эрчим бол одоо аймгийн төв болно. Гэдэд ирнэ ихсчихсэн байгаа. Хөдөлгөөний аюулгүй байдлын тасгаас нийт одоо моцгил нэг цаарах хэмжээ, такси нэг цаарах хэмжээ, хамгаалах хүсгсэн нэг цаарах хэмжээнүүд зөвөгдсөн явагдаж байгаа. Энэ улмаас улаа зөрчлөлтөөс байнга давтагдж байгаа зөрчлөлт бол ерөөс хам одоо ялангуяа жолооч нарт хэлэхэд хамгаалах малгай эмсэхгүй моцгил жолоодох хамгаалах хүсг хэрэглээгүй үедээ тээврийн хэрэгсэл жолоодож хөдөлгөөнд оролцох явдлууд бол тасан зогсоодохгүй одоо өдөр шөнийн эргүүлээ алуу агч нарт одоо ерөөсөө байнга арга хэмжээ бол авагдчихж байгаа. Замын хөдөлгөөнд оролцочгүй жолооч нарт хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах тасгаас анхааруулсан сэрэмжлүүлэг мэдээг 7 хоног бүр хүргэдэг хэдий ч үрдөнгөө өгөхгүй байсаар байгаа юм а. Тиймээс жолооч нар та бүхэн ухамсартай байж согтруулах ундаа хэрэгэлсэн үедээ жолооны ард суухгүй байхыг анхааруулж байна.